Дэлхийд явах эрүүл аюулгүй орчинд амьдрахаас эхлээд Монгол хүний эрхийг хамгаалахад 2014 он ямар жил байсан бэ гэдгийг бид нар төрийн бус болон олон улсын гэсэн гурван өөр статустай байгууллагын төлөөллөс асуулаа. Энэ онд гарсан хүний эрхийг хамгаалах жилд гарсан онцлох өөрчлөлтүүдийг манай их сурвалжууд нэрлэж байна. Ахиц болон ухралт бас хүний эрхийг хамгаалахад гарч байгаа нийтлэг зөрчлүүдтэй танилцгаая. Унтны ус цэвэр байх нь амьд явах, эрүүл аюулгүй орчинд амьдрахтай шууд холбоотой. Энэ бол алт зарж мөнгө олохоос чухал юм а гэдгийг гол мөрний айс аваас алт олборлолтыг хол байлгах хуулиар хангадаг. Дагаж мөрдөх журмаар энэ гол зарчмыг байхгүй болгосныг ухралт гэж дүгнэлээ. Ерөнхийд нь зөвхөнөд үзэхэд бол хүний эрхийг юу хамгаалах тал дээр бол ер нь нийлээд их том ухралтууд би болсон жил гэж бодож байгаа тийм ээ. Хамгийн ихний ээлжинд энэ болохоор зэрэг бол урт нэртийн хуулийг өөрчилснөөр тийм үү. Хүний эрхсэн устай байх, цэвэрусаар хангахдах, эрүүл аюулгүй орчинд тийм ээ амьдрах эрхийг нь хамгаалсан хууль байсан. Тэгээ энэ хуулийг бол одоо хүчингүй болгочихсон. Тэгээ энэ хуулийг хүчингүй болсноос хойш бол одоо манай сайхан хамгаалттай ноён уул тийм гацуурт голын ихэнд бол центераг болд урхаага эхэлчлээ. Бусад урхаанууд бол сэргээд үйл ажиллагаагаа явуулчлаа тийм ээ. Голын их газруудыг бол орон нутг өөрөө мэдээ тийм үү 200 м хамгаалах уу 500 м хамгаалах уу 1 км хамгаалах уу гэдгийг шийдээд бол хамгаалтын бүс зогтооцсон байсныг нь юу хүчингүй болгоод эргүүлээд бүгдээрингээ 200 м болгочихлоо. 200 м бол уурхайн сөрөг нөлөөлт бол юуч биш. Эний үсийг бол хамгаалж чадахгүй. Тэр утгаараа бол их томоохон ухралт гарсан. Манад хорих цагдах явдал хитрхи хавтгаарсан хэрэг хүлээлгэх гол хэрэгсэл болсныг хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн Оюун Чимэг илтгэлдээ дурдсан байна. Эрүүдэн шүүхийн эсрэг конвенцэд Монгол улс 2000 онд нэгд орсон байдаг. Гэсэн ч энэ төрлийн гэмт хэрэг буурахгүй байгааг баримтууд харуулдаг юм а. Тийм ч учраас Amnesty International эрүүдэн шүүхээс урьдчилан сэргийлэх конвенцэд нэгд орсныг ахиц гэж дүгнэлээ. Эдгээрээс гадна Монгол хүний эрхэн зөрчигдөж байгаа нийтлэг зөрчлөлд буурахгүй байгааг хүний эрхийн үндэсний комисс нэрлэж байна. Монгол улс хүнийг хүчээр сургаал болгохын эсрэг одоо олон улсын конвенцэд бол нэгдэж орсон байгаа. За мөн одоо Эрүүдэн шүүхийн эсрэг конвенцэд нэмэлт протокол нэгдэж орсон байгаа. Тэгэхээр энэ хүү протокол нэгдэж орсноороо яах вэ гэхээр манай Монгол улсад Эрүүдэн шүүсэн хүнийг дараа нь одоо байрж одоо хариуцлага тооцохтой биш. Энээс урьдсан сэргийлэх юм үндэсний механизмыг бий болгох энэ одоо үүргийг хүлээж авч байгаа. Тэгэхээр энэ үүргийг бол хүний эрхийн үндэсний комиссд бол өгсөн ийм одоо твшилт одоо зүйлүүд бол гарсан байгаа. Хүний эрхийн зөрчил бас тэр болгон буурахгүй байна. Тухайлбал гэр бүлийн хүчирхийлэл гэдэг юм уу. За зарим одоо хэрэг мөрдөх явцад хэрэг мөрдөхлийн шатанд хүний халдшгүй байдал, хүний нэр төрийн хутаан дарамжлах чиглэгдсэн, хүнийг айлгаж сөрдүүлдэг чиглэгдсэн ийм үйл ажиллагаа тасрахгүй байна. Хөдөлмөрлөх хэрхэн асуудалтай холбоотой зөрчил бас Монголд буурахгүй байна. Ер нь магадгүй хүний эрхийн үндэсний комиссаас өнгөрсөн жил тавьсан цааш таашныг тавих гол асуудлын үүднээс энэ хувийн секторт ажиллаж байгаа хүмүүсийн хөдөлмөрлөх хэрхэн асуудалтай анхаарахгүй болвол ерөөсөө өнөөдөр Монголын ард түмний чинь амжиргааны их үсэр хөдөлмөрийн хөлсөөрөө олж байгаа энэ нөхцөлд тэрийг нь зах зээлийн нөхцөлд шилжсэн арчсан оронд байдаг хууль гаргаж хөдөлмөрийн хууль чагаар одоо айл 90 он дутлагдсан сошио одоо бараг шинжлэхдээгүй гэж хэлж болно шүү дээ. Энэ хуулийг нэг яралтай шинжлэх дээр нь үнэхээр хөдөлмөрчин хүний эрх ашигыг хамгаалдаг энэ үйлдвэрчний байгуулгын эрхийн хуулийг бас яралтай шинжлэх. Энэ хоёрыг хийхгүй бол өнөөдөр хөдөлмөрлөх хэрэг тентэй холбоотойгоор цалинкос амрах олон асуудал одоо бас хүнд байдалд орж байгаа. Шалгалтаар нотлогдож байгаа. За тэгээд одоо тодорхой арга хэмжээ авах хэрэгтэй зэрэг бас тэр болгон бүр системийн хэмжээ тогтолцооны хэмжээнд нь арга хэмжээ авч чадахгүй шүү дээ. Энэ асуудал гарч ирж байна. За хөдөлмөрлөх хэрэг асуудал ингээд яриад ихтер төрийн албан хаагчдыг сонгуул болгоны дараагаар хоморголон халдаг. За мөн одоо ажлын байрны бэлгийн дарамттай асуудал Монголд одоо бас нэлийн асуудал болж гарч ирж байна. За хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ажилд авахгүй байх, ялгарлан гадуурх үзэгдэл гих мэтлэнгийн ийм зөрчил бол Монголд бас гарч ирж байна.